үзэгчтэй та бүхнийхээ өдрийн амгалан айлтгая. Эрх өнцөг манай нэвтрүүлгийн ээлж дугаар үгээр эхэлж байна. Бид энэ удаа цаг үеийн асуудлаар ярилцахаар зочноо орж ирүүллээ. Би ингээд зочноо танилцуулъя. Ноён Цогтбаатар, Улсын их хурлын гишүүн, Хууль зүйн байнгын хорооны дарга ийм ирхэн байна. Өрсөнд баярлалаа. Баярлалаа. Бидэнд бас мэд хүргье. Бидний урилга хүлээж авч манай студид ирсэн танд баярлалаа. Тэгээ цаг үеийн асуудлаар ихээр яг одоо нэг тийм сэдвийн хүрээнд баригдахгүй ярилцдаг. Тэгээд одоо нийгэмд өрнөж байгаа үйл явдлууд, за их хурл дээр явж байгаа үйл явдлууд энтерт бол би одоо таны хувь ус төрчий чинь байр суурийг сонсъё гэж ингэж бодож байгаамаа. За эхний асуулт, та дөнгөж өчигдөр одоо энэ сонгогчтойгоо уулзсан байлээ. Би таны ингээд юуг сошиалыг дагаж ингэж уншиж харж идэх хүн. Тэгэхээр та ер нь энэ сонгогчтойгоо нэлээд эрх холбоотой нэлээд тэгж тулж ажилладаг ийм гишүүн шиг харагдсан надад. Тийм. За жишээлбэл өчигдрийн уулзалтан дээр одоо сонгогчд маань юу ярьж байна ер нь? Өчигдрийн уулзалт ер нь бол сонгогчдын хамгийн гол ярьж байгаа асуудал бол юу байгаа? Ахмад ялангуяа одоо үеийнхний хувьд бол энэ түрээсийн орон сууц. Тэгээ гэр хорооллын дахин төлөлт, тэгээ ер нь хотын дахин төлөлтийн асуудлаас зөндөө олон хүмүүс одоо жишээл газраа өгсөн байгаа. Дараагийн байр баригдал бид нар хаана одоо байх вэ? Хаана амьдрах вэ? Ингэнгүү чин тэр түрээсийн орон сууцнуудын аюу одоо олдоц нэн хэрэгтэй байгаа байхгүй. Тэгэхээр иргэдийн айгүй их ярьдаг юм энэ асуудал байдаг. За энэний хажуугаар мэдээж улс орны энэ эдийн засгийн нөхцөл байдал, ажилгүйдэл энэ дээр бол хүмүүс бас нэлээд анхаарч ярьж байгаа юм. Тэтгэр тэтгэмжийн одоо хүртээмжтэй байдал энэ дээр нэлээд одоо анхаарал өгч ярьж байна. Сургууль, соёл одоо энэ сургуулиудын хүртээмжийн асуудал бас нэлээд одоо толгомцсон асуудал хിവэрэл байгаад байгаа. Олон газар энэ зам барьж байгаа асуудал. Зам барьж яана гэвэл нэг хэсэгтээ юу н хаагдчихна. Тэгэл энэс чинь болоод нөгөө төвчрлийн асуудал чинь байнгын тавигдаастай. Орчны бохирдол бол ялангуяа одоо гэр хороолд амьдарч байгаа хүмүүсийн хувьд бол их ярьж байгаа. Гэхдээ орчны бохирдлыг бол зөвхөн гэр хороол гэхгүй Улаанбаатарчууд бүгдээрээ л тэр бохирдол донд амьдарч штэ. Энэ юмнуудыг бол яг л амьдралтай ойрох яг тулсан энэ асуудлуудыг ярьж байна да. За та тэгээ хөв гүшүүн ингээд тэрийг сонсоод авлаа. За одоо цаашаа та яадгийг одоо. Энэ чинь бидний зүгээс бол яа харахгүй энэ дээр жишээлбэл иргэдтэйгээ уулзсны дараа холбогдох байгууллагуудын очоод асуудлуудыг тавьж өгөөд яриад урагшлуулж болохыг урагшлуулад урагшлуулж болохгүй байгаа бол эндээ тэмдэглүүлээ. За наатайгаа дараагийн сарын одоо ажилдаа заавал оруулаарай. Ингээ шахаад ялангуяа төсөв тавигдсан ажлууд байж байгаа бол наадах чинь хугацаанд хийгдэд явах хэрэгтэй шүү. Бид нар тэр төсвийг хөөцөлдсөөр байгаа тавьж өгсөн. Одоо тэгээ энэ дээр цаг алдалгүй ажил явж явах хэрэгтэй шүү гэл энэ мэтэр ажлуудаа шахаад явах юмнууд их бий л дээ. Тийм тэгээд одоо жишээлбэл түрээсийн орон сууцсан дээр гэхэд энэ иргэдийн гаргаж байгаа асуудлуудыг бол тоосктой, хотын захиргаатай бид нар яриад ийм асуудлууд энд ямар нөөц бололцоо байна. Энийг судалж өгөөч. Мэдээж хэрэг улс даяараа биш хот даяараа л ийм асуудал байгаа болохоор бас тийм амар биш шүү. Бид нар тийм учраас би л хувьдаа иргэдтэйгээ уулзж байхдаа бүтэхгүй юм худлаа амлдаггүй. Тэгээ миний тэрийг ч хүмүүс үнэлдэг. Тэгэхгүй нэг тэрхүү орондоо нэг болгоно гэчээд одоо гараа явцдаг хүнд хүлээлт үүсгэчээд дараа нь тэрийг хийхгүй байх шиг одоо зохисгүй юм бол байхгүй. Тэгэхээр бол би бол эхнээсээ жишээлбэл зарим юм дээр бол энэ миний мэдлээс давцсан байх шүү. Гэхдээ би бол сэтгэл гаргаж хөөцөлдөж өгнө. Яг бүтгүүгүй юу одоо байрны асуудлууд төр чинь тийм л асуудлууд шүү дээ. Харин одоо энэ зам харгуутай холбоотой асуудлууд дээр бол ихэнх нь нөгөө төсвөн тавигдсан эднэр юмнууд байгаа шүү дээ. Тэрэн дээр бол ажлын одоо шавдуулах эндээс гишүүний хувьд өөрийнхөө яг тойрог дээр хүмүүсийг анхааруулж ажиллах юмнууд зөндөө бий. Сургуулиудын юм дээр одоо засвар үйлчилгээн дээр л гэхэд
нэг ангид нөгөө олон тооны хүүхдүүд байж байгаа энэ нөхцөл чинь хിവэрэл байгаа байхгүй юу? Өгдсөн стандартаас давцсан. Тэгээ тэнд бол сургуулиуд дээр төсөв тавигдсан бол аль болох түргэн тэр нөгөө ажил гүйцэтгэлийнхаа гэрээ контрактуудыг хийх энэ юмнууд дээр нь бол бид нар нэлээд анхаарч ажилладаг. Өрхийн юунууд эмнэлгүүдийн асуудал бас нэлээд яригддаг юм аа. Одоо манай энэ 3-4 дугаар хороо дээр нэг барилга бид нар зөндөө хөөцөлтөө тэгэл байшийг л нөгөө гүйцэтгэгчтэйгээ асуудал гарчдаг байхгүй. Тэгэл тэрнээс нь болол ажил явж өгөхгүй удаашрчих юмнууд бий. Тэгэхээр заримдаа аль нь амьдралд асуудал гарч болно шүү дээ. Тэгтэл нөгөө дунд нь өшөө нэмээд энд хүний амьдралын яг бодит иргэний амьдралын зовлон, энд гүйцэтгэх гээд явж байгаа компани нэг зовлон. Ингээд байж тал дунд нь хүн сурталтай дунд шатны албан тушаалтнуудын гарын үсгийн асуудал гарч ирж байгаа. Тэр нь ч болдохгүй байна. Энэ ч бол нөөмөн компаниуд нь өстой дараагийн ч бүтэхгүй юм байна штэ гэдэг. Ийм юмн дээр бол харин бид нар тэр хүн сурталтай нь бол очиж яагаад та нар зурхгүй байгаа? Хин болчоод зурдгүй. Та нарын тэр завыг энд байгаа иргэд хүлээх юм уу гэдэг. Энэ асуудлуудыг бол харин ярьж хаж өгнө шүү. За тэгж ажилт юм байна ойлголоо. За одоо хоёулаа их хурл дээр өрнөж байгаа одоо зарим үйл явдлын талаар танаас асууя. За эхнийх нь юу энэ нөгөө танаа нам чинь нэг юм дотоод журам гэж юм одоо хилцүүлж байгаа юм байлээ. Тэрний юу гэхээр нөгөө гişүүдийнхээ одоо итвэх гэх юм уу тэрийг одоо нэмэх хасах оноогоор үнэлээд тэгээд одоо цаашдаа энэ гişүүнд одоо улс төрийн дэмжлэг үзүүлэх үү яах вэ энэ гэдгээ шийдэх юм нэг тим юм. Тэг би зүгээр одоо энэ иргэнийхээ хувьд харахаар энэ нөгөө нэг их хурлын гишүүн маань нөгөө бүх одоо нийтийн төлөө ажиллана гэсэн хангараа өргөдөг. Тийм ээ хэлсэн үгнийхээ төлөө одоо хариуцлага хүлээдэг үчигт юм айгүй олон хуулийн заалт маалтууд одоо зөрчилдөд байгаа юм биш үү? Над харагдаад байгаа юм. Тий, наад чинь зөв ёсны асуудал та. Гэхдээ арчилсан тогтолцооны онцлог бол бүх оронд шүү. Зөвхөн Монголд биш. Голлох, бодлого, тодорхойлох тоглогч бол нам байдаг. Тэгэхээр нам гэдэг чинь сайн дураараа эвлэлдэн нэгдсэн улс төрийн байгууллага шүү дээ. Тэгэхээр та сайн дураараа өөрөө ирээд би танаа намтаа үзэл бодлоо хуваалцаж байна гэж яагаад орж ирж байгаа үстэй. Тэгвэл тэр нам чинь дотроо дүрм журамтай байгаа шүү дээ. Тэгэхээр тэр намын дүрм журам байхаас гадна сонгуульд орохдоо тэр нам чинь нэг одоо хөтөлбөр боловсруулаад тэрийгэ дэвшүүлээд ард түмэнд тэр нам тэрийгэ танилцуулаад явж байгаа шүү дээ. Би жишээл Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрийг дангаараа ярьчаа би хэрэгжүүлнэ гэд явах юм бол хэн надад итгэж сонгох вэ? Чин улс төрийн тэр нэгдмэл байр суурь байж ээж улс орны хэмжээний тэр хөтөлбөр чи хэрэгжиж штэ. Тэгэхээр энэ дотор чинь одоо хит хэдэн өнцгөөс нь та ингээ өөрөө сайн дураараа тэр намын зарчим юмыг хүлээгээд орж ирлээ. Хамтраа тэр хөтөлбөр боловсрууллаа. Тийм байгаа үз. Тэгээ энийг ингээ хэрэгжүүлэх болохоор та тас зөрөөд хэвтээд байвал энэ дээр амны чинь боож байгаа биш. Яг тэгвэл яг манай хүмүүс энэ дээр нь андуураад байлаа. Хэний ч амыг боох боломжгүй. Үндсэн хуулиараа та бити тэгж яри инг тэр гэж бол хинч хэний ч амыг боох боломжгүй. Ганцхан ялгаа нь юу гэвэл хэрв та ингэвэл дараа нь манай нам дэмжихгүй шүү гэдгээ бол харин хэлж байгаа хөө. Яг л тэр чинь нөхцөлтөө та ч өөрөө орж ирээд нэгдээд явсан юм чинь. Тэгэхээр та ихтгэл үнэмшлэрээ өөрөөр дуурж байгаа бол амын чинь бол хаач чадахгүй. Дараагийн удаа дэвшүүлэх хэсгээр бол нам энэ дээрээ өөрийнхөө шалгуур үзүүлэлтийг тавина шүү гэдэг бол аль ч намд байдаг зүйл байхгүй. Одоо жишээл Их Британий парламентд би нэлээд олон сэтгүүлчдэд энэ тухай ярьж өгсөн л да. Одоо энэ тамхины хууль манайтай адилхан тамхины хууль одоо тамхи татахыг аль болох хязгаарлах чиглэл бодлоготой тийм хууль Их Британд батлагдсан байхгүй. Айгүй их ажил болж иж батлагдсан, хэцүү батлагдсан хууль байхгүй. Тэгээ тэрийг одоо яг санаачилж батлуулж ирсэн Британий гишүүн Монголд ирээд би уулзж ирсэн нэлээд сайн тань. Тэгсэн надаа тэр гишүүн тэгж ярьж ирсэн байхгүй. Ерөөсө тэр үед одоо жишээлбэл Филипп Моррис ч юм уу энэ том тамхины компаниуд
айгүй нөлөө бүхий. Тэг гişүүд тэрийг ерөөсө дэмжихгүй байгаад байсан байгаа байхгүй. Тэгээд нөгөө тэн дээр тэр гişүүн өөрөө намынхаа бүлгийн дарга дээр очиод парламентод та нас ганц намын байр суурь харгалзахгүйгээр гişүүд чөлөөтэй өөрийнхөө үзэл бодлоор санал хураах боломжийг олгож өгөөч гэж Их Британд тэр гişүүн хүссэн байгаа байхгүй. Тэгсэн чинь бүлгийнхэн дарга тэгээ яг энэ асуудал дээр бол задгаа санал хураалгах чаа тэгж ялсан байхгүй. Тэгэхээр тэнд жишээлбэл бүлгийн тэр хариуцлага сахилга хатуу байгаа үз. Тийм байна. Бүр тэнд чинь тэр whip гэж байдаг байхгүй. Whip гэдэг чинь ташуур гэсэн үг шүү дээ бүлгийн. Бүлгийн тэр сахилга эв нэгдэл хариуцлагатай байдлыг намынхаа өмнө хариуцлага хүлээх байдлыг хариуцж идэг бүр тийм албан тушаал байж байгаа байхгүй. Тэгэхээр энэ юу хэлж байгаа гэхээр тэр ахаад миний хэлэхэд нөгөө үг хэлэх эрхчлөөг боомлоод байгаа биш. Нэгэнт арчлал гэдэг систем чинь том бүр бодлогынхаа төвшөнд бол намуудын хоорондын л өрсөлдөө юм чинь. Энэ намууд чинь өөрийнхөө тавьсан нөгөө амлалтаа өгөөд гарч ирсэн хөтөлбөрөө хэрэгжүүлэхийн тулд тэр саналын эв нэгдэл чинь чухал байгаа юм. Түүнээс бол тэр ам боох юм бол байдгүй би өөрийнхөө амьдрал дээр аягүй сайн мэднэ. Та санаж явах нодон манай нам бодлогоо нэгтгэцэн үндсэн хуулийг өөрчилнө гэдээ явж хаад би ганцааралгүй ингэж болохгүй. Жагсаалт гэж юу яриад байгаа юм бэ? Ард түмнийхээ өмнө нүрээ очиж харуулж агаад ард түмнийхээ гарыг атгаж агаад тоогдоод үнэлэгдээд гарч ирээч. Монголд энэ арчлалын 30 жил гэдэг чинь амжилттай хөгжсөн энэ 30 жилийг уул мөргүй юм шиг орхиж болохгүй. Энд чинь өөрийн үр дагавраа улс төрийн нэг соёл бүрдсэн байхгүй юу? Иргэд гишүүний харж ээж сонгодог, ингээ барьж тэмтэрч үзэж ээж сонгодог ийм соёл бүрдсэн. Та нар энийг шууд үгүйсгэж болохгүй. Гэт би ганцаараа гүрийж яхад одоо жишээлбэл намынхаа бодлогын эсрэг явж штэ. Тэгээ намайг тэгтээ дэвшүүлсэн л байгаа үстэ. Намаас. Тэгэхээр энэ дээр бол үг хэлэх эрхийг бол хааж байгаа биш. Нам дэмжихүүгүй юу гэдгийг бол энэ дээр шалгуур үзүүлэлт тавьж байгаа. Тэгээ өшөө нэг зүйлийг би удаа ярмаар байна. Өшөө нэг зүйлийг хэлэхэд сая бол ингээд институцлж оруулж ирж байгаа. Тэгээ хүмүүс цочирдоод байна. Түүнээс одоо яг одоо нөгөө дүн оноо тавих гэдэг нь шүү дээ. Үзүүлэлтүүдээр үүний хэрэг дээр энэ 30 жил Монгол улсад арчил хөгжөхөд хилэгдээгүйгээр энэ дүрм дандаа байсан шүү дээ. Бүх нам дээр намынхаа бодлогыг дэмждэггүй эсвэл намын нэр хүндийг одоо унгаад байдаг ийм хүмүүсийг бол сонгуул дэмжихгүй шүү гэл тэгэл тэр чин хилэгдэхгүйгээр тэр очгооч нь байнга хуримтлагдаал явж идэг байхгүй. Яг тийм юм сонгогч болон сонгогдсон гишүүн хоёрын хооронд хилэгдээгүйгээр тэр байдаг шүү дээ. Яг таны сая хэлж байгаагаар эргэх холбоогүй байвал сонгогч аль хэдийн толгойдоо тэр хүнд очгоо тавьсан байж байгаа үст. Тэгэхээр энэ үнэлгээний систем нийгэмд угс өөрөө байж л байдаг зүйл байхгүй. Харин энийг бол одоо яг бодит хэлбэржүүлэх хүмүүс би ч анх сонсоод цочирцал доо ч одоо юу болж байна гэх. Та бол дэмжиж байгаа юм ийм байх их те. Дэмжиж байгаа юм л байдэ. Энэ хэлнэ 30 жил угсаал юм. Одоо тэгээ нөгөө намынхаа даргын атганд орчихгүй л гээл болгоомжл байна. Орох шаардлагагүй шүү дээ. Хэрв цаашаа одоо дахин сонгогдгийг үйл оноо авахын тулд чи тэгэл хэлсэн болгоны заа гээл. Та одоо ингэ боддоо. Тэгэхээр энэ ахаад би танд гинт би дагаад нэр дэвшдэг ш. Намд байж байгаа л нам солиол өөр намаас дэвш. Тэр хүмүүс яагаад тэгж яваад идэг гэхэлэр яг энэ нөхцөл байдал ч юм байхгүй. Намынхаа бодлоготойгоо эн чи буруу явж байна. Би өөрөөр явнаа. Энэ буруу биш үү гэл. Тэр эрх нь байгаа гэвэл тэр эрх нь хинч хаагааг хаахч боломж. Харин тэрийг хаах гэвэл би энэ дэр хатуу эсрэг зогсно. За дараагийн асуулт энэ та хоёр нодон яг өдөрт уулзж ирсэн ба сонгуулийн өмнө та тэгэхэд хамгийн их санаа зовж ярьж ирсэн юм аа энэ төрийн өмчийн данхаалт, төрийн компаниудын данхаалт тийм ээ одоо энэ дотоодын нийт бүтээгдэхүүний 80 орчим хувийг төрийн компаниуд хийж байна энэ гэсэн амар та ярьсал та тэгээд энийг ингээ хурал дээр би яриад дэмжлэг авахгүй маа гэж тэгжсэн. За одоо энэ шинэ хурал бүрэлдлээ тийм ээ чинь одоо 81 гишүүн шинээр орж ирсэн юм байна шүү дээ.
энийг та дахид ярьж явна уу? Энэ таны энэ одоо ярьж байгаа юм маань дэмжлэг авах, хуучнаа бодвол одоо дэмжлэг авах ямар вариант байна? Би бол өөрийнхөө зөв гэж бодсон юмнаас хязгаарч буцахгүй. Ярьсаар би одоо энийг өргөн байрны дахиад тэр тогтолоо өргөн байрны энэ чинь нөгөө батлагдаг болохоор санаачлагч руугаа буцчихж байгаа байхгүй. Тэгээд би тийм учраас энэ дээр зогсохгүй. Харин би баяртай байгаа. Ягаад гэвэл би 2002 оноос л энийг ярьж биш 2022 оноос л ярьж эхэлсэн. Анх хөгжлийн банкны асуудал дөнгөж гарч ирээд ярьж байхад би их хурлын нэгдсэн чуулганаас та нар одоо ингээ баахан хүнийг шүүгээд толгойг нь ав гэд яриад сууж байна. Тэгтээ гол асуудал чинь занглаа нь энэ буруу хийсэн хүмүүсийг бол шийтгэх ёстой. Тэн дээр ямар нэг өөрчлөл байх ёсгүй. Гэхдээ тогтолцоо чинь ийм байгаа учраас ийм хүмүүсийг төрүүлээд байгаа. Та нар одоо бүр яг чуулган дээр ингэж хэлсэн. Энэ тогтолцоогоо засаагүй цагт хүмүүс нэг сайн шийтгэхлээр 3 жил хулгайлахгүй. 3 жилийн дараа нөгөөдөл тэнхтэй муу хийж баригдсан түүнээс би арай ухаантай хийнгээд дахиад хулгайлна. Ахаа та нар 5 жилийн дараа ахаад аавын хүүхдүүдийг шоронд хийх гээд үзэн ядалтаа яриад сууж байна. Тэгэхээр асуудлыг шийднэ гэдэг чинь учир шалтгааныг шийдэхийг бодлого боловсруулах төвшний нийгмийн үйл ажиллагаанд оролцоо гэж нэрлэж байна. Түүнээс үзэн ядалтыг өдөөгөөд бий болцсон үр дагаврыг гинт олж таниад хин чи ямар бузар юм бэ гэж олон нийтийг сандаргаж тэр үзэн ядалтанд хід хувааж ингэж явах чинь бол гайхамшиг биш шүү. Одоо хүн халуурж байгааг мэд халуурч яана гэж эмчнэрийг очиод хараагаад байх биш. Энэ хүн юунаас болоод халуурч байгаа юм бэ гэдгийг л мэдэхгүй бол учир шалтгааныг мэдэхгүй халууны юм өгөөдөө нөгөө өвчнийг улам хүндрүүлнэ үстэй. Тэгэхээр тэр учир шалтгаан нь төрийн өмчт аж ахуйн нэгжүүдтэй л байсан байна. Тэгээ би тэр үеэс энийг хатуу ярьж эхэлсэн. Тэгээ би бүр за мораторий тавья, тогтоол би гаргая. Зүгээр хоосоо ярихгүйгээр би их хурлын гишүүний гол хийдэг юм чинь л одоо энэ шүү дээ. Би тогтоол санаачлаад 9 гишүүнээр өргөн байруулад явж байна. Гэхдээ би одоо сүултээ боддоо миний PR одоо хэл мэдээлэлд анхаарал дутуу юм шүү. Нөө шоу талдаа. Яг энэ асуудлыг сая би ингээд 2 жил яриад бүтээгүй байна штэ. Тэр тоонууд чинь шоконд орохоор тоонууд байхгүй юу? Тэгээ нийт бүтээгдэхүүний чинь 70% хувийн аж ахуйн биш төрийн аж ахуйн нэгжүүд болон төр төсвөн ингээд нийлээд бүрдүүлж байна. 30% нь хувийн салбарт бүрдсэн байна. Үндсэн хуулиараа бид нар чинь хувийн хвшил суурилсан эдийн засаг байгуулах ёстой ш. Тэгээд би яриад байсан. Тэгсэн энийг нь штэ. Гинт сая мэдсэн юм шиг сая ингээд ярьсан чи тэр ярьсан хүмүүс чинь бүр улс орон даяар од болоо олстой нэрээ. Тэгэл би бодож ямар яг нэг юм яриад ягаад энэ хүн ярихлаар улс орон даяар цочирдоод байдیں۔ Яг намайг 2 жил яриад байхад ерөөсө тоодгүй гэдэг би ойлгохгүй. Гэхдээ энэ тэр хин тоогдох нь чухал биш. Асуудал нь хിവэрэ байгаа нь жинхэнэ том асуудал. Ийм учраас төр их том та нар ингэ боддоо. Төр том төсөв том байхыг зүгээр асуудал гэж энэ бодоод байгаа энэ хандлага чинь өөрчлөгдөөгүй цагт миний тэр тогтоол чинь тэр бодлын цаад угийг өөрчлөх гээд байгаа байхгүй. Энийг зүгээр гэж бодож байгаа цагт та бодолтой одоо ингээд эдийн засгт хүндрэл гарч ийн гэсэн чи яаж шийдэх үү гэсэн чи энийгээ багасгая гэж шийдэхгүй их хурлынхаа гишүүдийн тоог нэмийгээд нийгэмд байгаа асуудал энэ төрн томоосоо үүсээд байна гэж яхад төрийн хамгийн өндөр байгууллага 65%-аар нэмж шийдэе гэдэг асуудал орж ирж байгаа юм. Тэгээд би зөрөөд байсан байхгүй. Наадах чи ингэж шийдэхгүй улам болохгүй. Одоо өнөөдөр тэгэхээр засгийн газар чинь нэг 20 хэдэн гишүүнтэй байгаад байгаа чинь буулгаж чадахгүй болчихж байгаа байхгүй юу? Яг тэгэхээр нөгөө олон гишүүдийн дотор олон бодол явна, сайдын суудал толгойд нь зүүдлэгдээд амарч өгөхгүй зөндөө хүмүүс суугаа штэ. Тэр гишүүдийн чинь тоог одоо улам ихсэгдсэн гэсэн үү? Тэглгүй яах вэ? Өмнө нь 76 гишүүнтэй байхад 20 хэдэн сайттай байсан бол сая 126-тай болонгууд нэг судал дээр 6 хүн зүүдэлж эхэлж байгаа юм. Урд нь 2 хүн зүүдэлж исэн бол тэгэхээр тэр 6 хүн чинь явсаар байгаа нэг өдрөл зорилготой хүрэх тэр
одоо критическая масса гэж ярьдаг шүү дээ. Гол шийдвэрлэх тэр массыг бүрдүүлчих байхгүй. Тэгэхээр энэний эсрэг яаж тэмцдэг вэ гэхээр тооны олонний эсрэг тооны олноор л тэмцдэг учраас засагч нь буурахгүй болж байгаа. Тэгэхээр энэ төсөвчийн энэ томороо байгаа цагт дунд доод шатны авилга зогсохгүй. Барьж дийлэхгүй байхгүй. 150 мянган хүнийг та авилгатай тэмцэх газрыг хичнээн ташуурдаж, загнаад, зодоод 150 мянган хүний эсрэг 150 мянган айрам тавихгүй байгаа үст. Өшөө тэрэг тавил бүр ахаад хяналтгүй бүр том энэ төр чинь явна шүү. Тэгэхээр тэр төрийн том байгаа ч айгүй олон асуудлыг юу яагаад байгаа юм. Эдийн засгийн үр өгөөжийг буруулчих. Яг тэгвэл дарга нартай ойрхон байж албан тушаал авч яаж байгаа хүмүүс бол дарга нартай л үйлчлэн өгөхөөс эдийн засгт үйлчилж үр өгөөжийн тухай асуудал яригдахгүй байгаа даа. Тийм учраас аж ахуйн нэгжүүч үр өгөөжгүй байгаа даа. Тэгээ энийг би одоо яриад байгаа юм биш. Монгол улс гэдэг чинь 70 жилийн коммунизмын түүхээрээ төрийн өмчит аж ахуйн нэгжүүд бүтэхгүй юм байна гэдгийг арьс махан дээр ойлгож зах зээлийн эдийн засаг руу шилжсэн баг. Одоо тэрийг нотлох гэдэг шаардлагагүй. Тэгэхээр эдийн засгийн үр өгөөж гэдэг бол хамгийн том сөрөг үр дагавар. Авилга ёс суртахуунгүй байдал гэдэг бол дараагийн үр дагавар. Ингээд энэ дээр хүнд суртал гэдэг ахаад нэг гарч байгаа үр дагавар. Тэгэхээр хичнээн олон үр дагавар үйж бид нар энийг ойлгож өөрчлөх хэрэгтэй. Та тэгээ бусад гишүүдтэйгээ энэ талаар ярьж гэнэ үү? Таныг ер нь дэмжих хандлага ямар вэ? Одоо дахиад та тогтоолын төслөө барья гэж штэ. Тий, яг хөө дэмжиж байгаа. Одоо бол бүр ингээд олон гишүүн бүр ингээд задгаа ярьж эхэлж штэ. Тийм учраас надад бол дэмжлэг байгаа. Тэгвэл төрийн өмчт аж ахуйн нэгжүүдийг ерөөсөө дутуу уналж болохгүй. Тийм ч учраас би бас энийг чи ингээ оруулахтаа ингэсэн штэ. Төрийн өмчт аж ахуйн нэгжүүдийг бүгдийн татан буулгая гэж оруулсан бол би дийлэхгүйгээ ойлгож штэ. Энд чи эдийн засагт өөрөө эрчээ авцсан явж байгаа том машин, энерги нь айгүй их байгаа болохоор тэрийг сөрөг одоо үйлчлэлээр зогсооход айгүй хэцүү байхгүй. Тэгэхээр би 20-50 гэдэг чи ядаад энэ байгаа дээрээ зогсооч. Тэгээ эдийн засаг цаашаа өсгөхлөөр хувийн салбар өөрөө өсөөд эдийн засагт эзлэх хувь хэмжээнд зам ёсороо ихсэх гэж ярьж штэ. Тэгтэл дийлдэхгүй байгаа байхгүй. Одоо би энийг ярьж эхлэхэд та боддоо нүүрсний хулгайны асуудал чинь гараагүй шүү дээ. Нүүрсний хулгай гарахаас 11 сарын өмнө би тэгэхэд нүүрсний хулгай гарна гэж төсөөлөөчгүй байсан хэрнээ наадгаас чинь болж авилга хэл ахвал чинь зогсохгүй гээл тэгжсэн. Дараа нь 11 сарын дараа нүүрсний хулгайг бүгдийн цочрдуулсан хулгай гарч байгаа юм. Тийм төрийн өмч хааван тэндэл хулгай гардаг тэр бол одоо ер нь бид нар ойлгохоор л боллоо л дөнгөн бол тэгэл. Одоо харин тэгэл. Гэхдээ энэ чинь нийгэм эний чинь нөгөө тал одоо төрийн талыг их байхын гэдэг юм уу их дэмждэг юм байна. Бошгоо хураагаад ав нийгэмчилгээл одоо нийгэмч тэгж штт одоо тэрнээс тэр манай баялагийг тэр ганцаараа эзэмшүүлсэхүү хураагаад ав гэл нийгмийн бас ийм одоо юм хандлага чинь энэ их хурлдаа л ингэж нөлөөлдөг юм байл үү. Тийм 70-80 жилийн коммунизмын үр дагавар 30 жил даалга болохгүй шүү дээ. Энэ шүү удаан үргэлж энэ сэтгэхүйд нь ингээд гүн суутсан байж байгаа байхгүй. Тэгтэл та ингээд бодоод үз. Америкт жишээлбэл Microsoft гэл компани байж байна. Google гэл компани байж байна. Бид нар одоо стратегийн орд гэдээ яриад байгаа үз. Тэд нар чинь ямар ч байгалийн баялаг ус зүгээр оюун ухаанаас хийсвэр баялагаар бүрдсэн компаниуд манай энэ улсын эдийн засгаас чинь хэд дахин давцсан байж байгаа шүү дээ. Тэгээд тэрийг Америкууд манай баялаг гэж үзнэ. Түүнээс энэ Безогийн баялаг энэ Билл Гейтсийн баялаг түүнээс минийх биш гэж ярьдгүй байхгүй юу? Тэр нийгэмд чинь амьдрч сурч тэр сэтгэхүй өөрөө бүрднэ гэдэгт хугацаа шаардлагатай юм байна. Тэгээд тэр чинь дундын яг л тэр чинь тэндээ ажлын байр бий болгож байна. Тэндээ тэр баялагийг бүтээж байна. Тэндээ тэр хүмүүст амьдрах хэмжээний өндөр цалинг олгож шít. Сая одоо Иванка Трамп юун дээр жиргэн дээр ийм юм тавьсан байгаа байхгүй. Тэгэл би өстө манай оронд бол энэ ухаалтж унтахаар юу жиргээ тавьсан байна. $50,000 та сар амьдрч чадах уу гэдэг асуулт тавьсан. Тэнд бол $50,000 сард амьдрна гэж хүний толгойд багтахгүй юу яригдчих эхэлж штэ. Одоо дундаж амьдралаар амьдрах. Тэнд бол бас ядуучууд их Америкийн ядуучууд Монгол улсаас их штэ.
нин ядууд одоо орж байгаа хүмүүсийн тоо. Манайх энэ тоог жишээл мэддэггүй байхгүй. А тэр дундаж амьдралаар амьдрахад 5,000 ч хүрдэггүй байгаа байхгүй. Тэгэхэд тэр нийгэм чинь баялагийг хөрөнгөлүүлээд ирэхлээр өөрөө тийм том машинаар явж байгаа байхгүй. Манайх тэгэхэд өнөөдөр орлогын хэмжээ үнэхээр бид нар бага байгаа шүү дээ. А хөгжөөд ирэх юм бол энэ юм руугаа бид нар тэмүүлээд явах хэрэгтэй байхгүй. Өнөөдөр одоо дотоодын нийт бүтээгдэхүүн нэг хүнд ноогдох нь юу лээ 4,000 хүрж байгаа бах тийм үү? 4,000 гараа явж байгаа бах. Гэхдээ энэ чинь хүн болгон өшөө авна гэсэн үг ш. Энэ юуг үзүүлж байгаа таа гэхээр потенциал нь тэр боломж бол энэ нийгэмд энэ эдийн засагт байна гэдгийг харуулж байгаа юм. Тэгэхээр бид энийг хөгжүүлэл явах юм бол цаашаа энэ боломж бүрдэнэ. А энэ нийгэмдээ байж байгаа эндээ татвар төлж байгаа тэр компаниуд өөрийнхөө баялагийг л гэж өгнө үзэх хэрэгтэй байна. Түүнээс энэ тэрнийг компани тийм учраас энэ тэрний л төлөө татвараа сайн авдаг байх хэрэгтэй. Америкт жишээлбэл татвар гэдэг чинь хамгийн том гэмтэрэг байхгүй. Америкт ерөөсөө хүмүүс ярьдаг юм нь 2 3 үнэн байдаг гэж. Төрөх нэг үнэн, татвар төлөх нэг үнэн, үхэх нэг үнэн гэх ийм 3 үннийг л ярьдаг. Тэгэхээр тэр татвар төлнө гэдэг чинь эргээд харин нөгөө тэр хувь хүний баялагийг нийгмийн болгож хувиргах хамгийн шударга тэр тогтолцоог л бий болгож байгаа. Харин татврынхаа хувь хэмжээг зохистой болгох хэрэгтэй. За тий. Энэ дээр та тэр санал нэг байна. Тийм. За дараагийн асуулт энэ. За ингээ 3 том нам ингээ хурал дээр эвсэлүүлээд ингээд явсан. Тэгээд улсууд тэр үед л асуужсэн байхгүй. За тэгээ энэ засгийн газар чэн хэнэх юм бэ гэж та нар ч одоо бүгдөө энийг бүлэг болчлоо одоо ийм. Тэрний тод жишээ одоо энийг юун дээр гарч ирж байгаа юм. Энэ төрийн үетэй компаниуд руу 400 хүнийг одоо юу лээ бүтээмжийн менежер, хяналтын менежер гэж байгаа. Энэ улс ч одоо тэр захирал гэж хүн тэр түүцч гэдэг юм уу тэр улсууд тэр компанид юу хийж ийсэн үдийн улс төр. Тэгээ эн чинь бөө урсгал зардал мардалгүй. Одоо энэ би бол энэ нөгөө нэг засгийн газар хэн чадахгүй байгааг илэрлэл гэж би хараад байгаа байхгүй энийг. Би бол тэгтээ тийм дүгнэлт уучлаарай би асуулт дутуу. Тэгээд энэ 400 хүнд нь ямар хүн байна? Би зүгээр ингээд тэр хэвлэлээр гарч байгаа мэдээллийг харахаар дандаа аль нэг намаас нь сонгуульд үзээд ялагдсан улсууд маш их байлээ тэр дунд чинь. Би 400-ыг нь хараагүй. За нэг 100-ыг нь харахлаа тийм харагдаж илээ. Тэгэхээр энэ дээр тантай би бол санал нэгж байна. Зүгээр засгийн газраа хэн чадж байгаа юу гэдэг дээр бол манай гишүүд хаана хамгийн түрүүн гаргаж ир тавьсан. Олон нийтэд хүргэж чанга дуурж яаг гэвэл их хурл дээр байгаа үстэй. Тэгэхээр эн чинь их хурл дээр энийг ярьж цочроо өгж энэ хяналтын ажил чинь бол явж байгаа. А одоо үр дүн гаргах асуудал чинь бол ингэж ярьж эхэлж ижил явна шүү дээ. Миний гол яриад исэн юм яг л энэ. Үндсэн хуулийг жишээл анх ярьж байхад та нар 30 жилээр авч үзээ. Энэ гишүүдийнхээ тоог 60%-аар нэмчихлээр цаашдаа энэ төсөв энэ юм чинь дийлдэхгүй болно шүү. Одоо 35 жил харах хэрэггүй. Би сая төсөв баталж байхад бас чуулган дээр хилжил байсан, мянган хорон дээр хилжил байсан. 35 жил хүлээх хэрэг гарсангүй. 300 ч хонохгүйгээр энэ төсөв чинь аимшигын том болно гэдг нь харагдаж байна гэд. Одоо бидний баталж байгаа төсөвч түүхэнд байхгүй том төсөв баталж байгаа. Тэгэнгүүтээ та одоо тал бүрээс бүр нийлээд нөгөө шүүмжилдэгч юу байхгүй бүгдээрээ нийлж хагаад хүний шахаж байгаа үстэй. Янз бүрийн албан тушаалд, хяналтын албан тушаалд намаасаа шахаад одоо тэгэхээр шүүмжлэх юм байхгүй болчихоо. Тэгээ миний нөгөө яриад байгаа арчлал энэ дээр чи хохирж үлдсэн байгаа биз? Бидний хамгийн эрхэм зүйл ямар ч тэр оюу толгой, таван толгой юунаас үнэтэй зүйл чинь эрхчлөөтэй иргэн суурилсан, арчилсан нийгмийг байгуулсан чинь энэ газар нутаг дээр хүн амьдрах хугацаанд хамгийн хүсч бүрөөж бий болгосон зүйл байхгүй. Яагаад ийм эрхчлөөтэй нийгэм өөр энэ барууны орнуудад байж болоод энд байж болдгүй юм бэ? Яагаад монгол хүн тийм эрхчлөөнд амьдарч болдгүй юм бэ? Тэгэхээр бид нар энийг байгуулсан байна шүү дээ. Гэтэл одоо энэ эдийн засгийн эрхчлөө алдагтаад миний гол яриад байсан юм төр том болоод ийм мангас болоод ирэхлээр нэг мэдгэжил бүх эрхчлөгч аваа явцсан байна. Тэгээ сая одоо энэ дээр та сөрөг хүчин чинь 5%-аас доош орчиж байгаа үстэй.
Ямар ч тохиолдолд одоо өмнөх парламент гэхэд 15% байсан мэт. Тэгэнгүүт эдгээр чинь нөгөө сөрөг хүчин байх хэвээр юм чи бүгд нийлээд нэг савнд ороод ирэхлээр сөрөг үлдчихэж байгаа хүчин чинь 5% болчихж байгаа биз. Ингэнгүүт нөгөө үг хэлэх хэрэгчлөө бүх юм чинь нэгдүгээр сөрөг хүчнээр хэмжигдэх бол эн чинь жижигхэн болцсон. Хэвлэлийн байгууллагууд чинь бүгдээрээ энэ том төрийн өмчит дарга нарт хяналттай аж ахуйн нэгжүүдээс гэрээ контракт авч тэдний сурталчилгааг угаасаа зах зээл нь төрийн өмчит болцсон юм чинь зах зээл дээрээс нөгөө өөрийнхөө үйлчлүүлэгчийг олж авна гэдэг чинь магадлал нь 70% төрийн компаниуд болчиход байгаа. Тэгэхээр хэвлэл мэдээлж дугуй болчихж байгаа. Ингээд эцсийн дүндээ алдж байгаа айгүй том юм чинь үүлэн цоорхон наран дунд олж авсан арчлал эрхчлөө гэдэг юм чинь байхгүй болж байгаа байхгүй. Тэгэхээр би энэ дээр бол тантай санал нэг үе тим юм байж болох. Тэгвэл тэгнэ гэж мянга хилээд байхад тэрлүүгээ орж байгаа байхгүй. Дөрвчээсээ томилогдоод очсон байлээ тэр улсууч. Тэгээ чинь одоо энэ дээр энэ нөгөө төрийн өмчит аж ахуйн тэнд ажлын байр нь байгаад байна шүү дээ. Энийг чинь бууруулахгүй эсвэл энийг ингээд зогсоож ийж явахгүй бол энэ цаашаа улмал нэмэгдэнэ. Тэгэхээр энэ бол араа хувь хүний асуудал шүү дээ. Зүй тогтлын асуудал байна. Одоо та бороо ордог газар 40 питан тавьчвал тэр питанд 40 литр л ус хоримтлагдана үстэй бороо орохлоо. Тэгэхээр тэнд чинь өшөөдгээ томсгоо тавьвал тэр хэмжээндээ л хоримтлагдана. Сүүлдээ нуур хоримтлагдана. Тэгэхээр яг л тэрнтэй адилхан тэр том сав нь байгаад байгаа цагт тэрлүүч бүх юм явна. Одоо энэ бол ялангуяа хэвлэл мэдээлэл дээр маш хурц ажиллагдаж байна. Энэ нөгөө одоо төр томроод тэр бүх мөнгөний чинь 80% зөвхөн төрд ирчихээр хэвлэл мэдээллийнхэн чи яах юм? Өнгөтэй газар руу л очиж штт. Зүй тогтолт. Тэгэл очиод гэрээ хээ юу ч гэдэг. Тэгэл өөрхий гэрээ хийж байгаа юм да өөр яад бид чи солинжуулах хэрэгтэй штт. Тэгэл одоо нөгөө хаалтын гэрээ гэдэг юу вэ? Тийм юм руу ороод явчих. Одоо компаниуд хаалтын гэрээ биш гэхэд зүгээр л гэрээ хийцэн байна. Тийм яг хөө тэр хаалт бол авчих байхгүй. Харин тий. Тэгэл нэгэнд гэрээ хийгээ мөнгөний авж байгаа бол юу гэж шүүмжлээ сууж байгаа тийм. Эсвэл одоо шүүмжлэх магадлал эрсэл буурч байгаа. Тэгж байгаа тий. За энэ сүүлийн үед за ялангуяа 8 жил гэж байгаа маань чинь сүүлийн одоо танаа нам дангаараа засаг барьсан. Энэ хугацаанд одоо энэ аливаа улсын чинь үнэлж яадаг олон улсын том үнэлгээнүүд байд юм байна. Олон одоо юунууд те одоо ардчилсны индекс гэж байна. За бизнесийн эрх чөлөөний индекс гэж байна. Хэвлэлийн эрх чөлөө гэж байна. За энэ бүх индексүүд бүгдөө унсаа Монгол улсад. Эн чинь явж одоо таны яриад байдаг хүний эрхчил тэнд ингээ багасаад байхгүй болоод байна л гэсэн үг. Тийм ээ. Одоо энэ дээр одоо та энэ их хурлын одоо энэ хууль зүйн байнгын хороо гэдэг чинь тийм ээ. Одоо энийг л одоо засах ажилд одоо хамгийн үр нөлөөтэй ажиллах хэрэгтэй байгууллага гэж би хараад байна л да. Үнэ. Энэ дээр нэг юм одоо ингээ сүүлийн үед иймэрхүү ийм индексүүд ингээ гараад ирээ. Энэ бол одоо төсөөллийн индекс эднэр гээд юу яхаар байна л жоохон болцоор болох маягт. Тий, эсвэл ач холбогдлыг бууруулах гэдэг байгаа юм уу. Энэ дээр бас тийм тал бий. Би энэ байгууллагуудыг аягүй сайн таних штэ мэднэ. Жоохон субъектив тал бол байдаг. Тэгвэл ер нь гол нь гарна шүү. Тийм штэ. Гол нь гарна. Одоо өөрөөр хэлбэл баг зэргийн алдаа байхыг бол үгүйсэхгүй. Тэгвэл гол тенденц нь гарна. За тэгээ ингэж үзье. Бид нар арчлал, эрхчлөөний тухай аягүй эрүүл юмны тухай ярьж штэ. Тэр байгууллагууд чинь Монголыг арчлалтай, эрхчлөөтэй нийгэм байгаасай л гэж хүс. Түүнээс бид нарыг хорлох га энэ ямар муухай хүмүүс вэ? Энийг хартаа гэж ингэ матралах гэдэг байгаа юм биш байхгүй. Тэгэхээр энийг аягүй найрсгаар хүлээж авах хэрэгтэй. Яаж хүлээж авах хэрэгтэй гэхээр хоёлаа ингэж бодъё. Тэр жинкнээсээ алдаатай буруу мэдээлэл дээр тэд нар энийг гаргацсан байлаа гэж бодъё. Тэгэхэд алдаатай байхад л хүш эн чинь үний юм биш үсттэй гэж авч үзээд
энэнд нь тааруулж өөрийгөө засах гэж оролдох хэрэгтэй байхгүй. Түн сая чи худлаа гэд тэгэд байдгаараа явна гэвэл тийм байж болохгүй. Тэгэхээр хандлага чинь өөрөө өөртөө шүмжэлтэй биднэрт ч бас ийм юм ажиглагдаад байгаа шүү гэд. Мөний эрг дээр би нэг хамгийн их яриад байгаа юм чил энэ шүү дээ. Тэр төрийн өмчт аж ахуйн нэгжүүд жишээлбэл яриад байгаа чинь эдийн засгийн эрхчлөөний тухай яриад байгаа. Таны бизнес хийх эрхчлөөг би энд төр авчаад тэгэнгүүтээ танд өрсөлдөх боломж ч өгөхгүй. Тэр чинь шудраг өрсөлдөөний орчин чинь алга болчихж байгаа байхгүй юу? Танаас та илүү байгаад би дутуу байхад тэгээ та илүү том компани байхад би энд төрд байгаа учраас таны орон зайг би ингээ шахаад өглөөр таны өрсөлдөх чадвар чинь буураад эхэлж байгаа. Тэгээ би таны орон зайг томрно шүү дээ. Тэгэхээр энэ эдийн засгийн эрхчлөө алга болоод ирвэл зүү тогтлороо бүр нөгөө хүмүүс мань мэт ингээл хүний эрхчлөө гэж мянга яриад нэмэргүй тэр бусад эрхчлөө ч өөрөө алдарна. Тийм учраас энийг яриад исэн байхгүй бас. Яриад исэн айгүй гол шалтгаанууд чинь нэг мэдхэд төрдөө бүгд атгуулна шүү. Тэгэхээр энийг өөрөөр хэлбэл айгүй эрүүл хүлээж аваад энэ дээр засвар хийх алхмуудаа хийж явах хэрэгтэй. Тийм учраас л би одоо жишээл хэвлэлийн эрхчлөө, хүний үгээ хэлэх эрхчлөө энэ юмнууд дээр нэг ч алхам аргашаа ухрахгүй шүү гэж яриад байгаа чинь энэний төлөө л яриад байгаа байхгүй юу? Гэхдээ одоо тэгээд одоо энэтэй холбогдсон би хуулиуд эднэр дээр чинь байнгын ажиллаж шүү дээ. Одоо энэ хууль тогтоомжийн нэмэлт өөрчлөлтийн тухай хуулинд айгүй олон журмууд жишээлбэл байгаа бид нар цөөлнө гэдэг байгаа чинь энэ хүн суртлын механизм хүнийг яаж ийж байгаа өвдөгсгөрүүлээд урдаа авчирж мөргүүлдэг энэ дунд доод шатны тогтолцоо чинь айгүй том пласт байхгүй юу? Энийг тэгээ эн чинь харагддаггүй байхгүй юу? Дээгүүрээ нөгөө 126-гаар балбаад байдаг нөгөөдөл айгүй амар тэдний өмнөөс тэдний хийж байгаа алдааг үүрдэг 126 байхад тэд нар хамгийн тайван хүн суртлаа хэрэгжүүлж байгаа байхгүй юу? Тэгээ тэрийг хүн очиодгүй та яагаад ингэж байгаа юм бэ гэдээ ярихлаар манайх ийм журамтай тийм журам нь яг эрх зүйн үндэстэй байсан үгүй юу эсвэл дарга өөрийнхөө үзмжээр гаргацсан уу? Иргэд мэддэггүй байхгүй юу? Тэнгүү та бодоод үзэлтэй бид нар тэр тоонуудыг чинь гаргаад үзэхэд 800 хэдэн одоо нийт журмын бараг 30 гаруй хувь нь хаач бүртгэлгүй. Тэгэхээр журам заавал хууль зүйн яамд бүртгэлтэй байх хэрэгтэй байхгүй юу? Хууль зүйн яамд бүртгэгдээгүй хуулиар эрх олгогдоогүй журмууд явж байгаа байхгүй. Тэгэхээр дарга өөртөө үйл ажиллагааны орон зайг олгоод өгсөн журам явж гин гэсэн үг байхгүй. Тийм ээ. Тэгэхээр энэ юмнуудыг чинь болиулах гэдэг байгаа чинь тэр иргэдийг урдаа авчирж богтолж сөхрүүлдэг энэ тэгээ тэрийг хууль ёсны юм шиг ёсчлоо хийцэн байж байгаа байхгүй. Энийг болиулах гээд үзээд байна шүү дээ. Одоо юун дээр нөгөө үнэхээр энэ дээр бүх орж ирж байгаа хуулиуд хүний эрхийн одоо үнэлгээ авчиж орж ирдэг болж байгаа. Бүх хуулиуд хуучин бол энэ юу хууль хүчний байгууллагууд тэгээ хүний эрхийн комисс заавал бүх асуудал дээр. Тэгэхгүй зарим хуулиуд чинь бол нөгөө яг шууд хүний эрхтэй холбоотой биш гэж үзэгдэж байгаа хуулиуд эдийн засгийн байнгын хороо юм уу бусад байнгын хороогоор ороод жишээлбэл хүний эрхийн комиссоос юу авдаг нөгөө виз авдаг тэр тогтолцоо байдгүй байсан байхгүй. Тэгтэл хүний эрх дээр хууль хүнд үйлчлэлгүй хууль гэж байхгүй. Бүгд хүнд үйлчилж байгаа. Тэгэнгүүт энэ хүний эрхэд эрхчлөөнд яаж нөлөөлж ийн гэдэг тэр үнэлгээ чинь хийгддэг болж байгаа. Наад чи том дэвшлөө шүү. Энэ юмнуудыг ингээ хийж байгаа чи ахаал хүмүүс ингэдэг нэг асуудлыг гаргахлаараа нэг далаалтаар тэр шийдэж байгаа арга нь ихэнхдээ би үзэн ядаж байна. Энийг дөнгөж сая таньж мэдлээ. Пүүх ийм байсан юм байна шүү дээ. Хаагур яваад ш тэр мэддгүй юм уу гэмээр. Тэгэнгүүт хүмүүс хизээч тэрэн дээр нь гүчи одоо болтол яаж мэддгүй явж ирсэн бэ гэж асуудгүй. Энэ шийднэ гэж шүү дээ. Энэ үзэн ядаж шүмжилж байгаа болохоор энэ манай талын хүн байна гэд ярина гэдэг чинь зүгээр ярих л тухай асуудал. Яг шүд зугаад барьж аваад олон юм ярихгүйгээр хүнд сурталтнуудын амьдралыг харин хүндрүүлж өг. Иргэдийн амьдралыг биш.
энэ хуулийн тогтолцоог оруулж ирнэ гэдэг чинь бодлого боловсруулахыг яриад байгаа. За зөв. Тий. Над таны сая ярьсан юм таалагдлаа шүү. Баярлалаа тий. За дараагийн нэг би хувь хүнийхээ хувьд нэг ойлгохгүй нэг асуудал байгаа маа. Энэ юу гэхээр одоо энэ нөгөө баялагын сангийн хуулийг хэрэгжүүлнэ гэж засгийн газар маань нэлээд ширүүн дайраад орчлоо. Энэ стратегийн нэртэй ордуудыг эзэмшиж байгаа хувийн компаниудыг за эхлээч хурааж авах юм шиг байснаа сүүлдээ ч одоо яг хөө хэлцээр хийх юм шиг яриад явдаг болсон байлээ. Тэгээд тэн дээр би юу ойлгохгүй байна гэхээр за энэ стратегийн тухай гэдэг ордуудын тухай гэдэг их хурлын тогтоол 2007 онд батлагдсан юм байлээ. За тэгээд тэрнээс хойш ингээд эзэмгүй байж байгаад 2019 онд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр одоо тэр 6-гийн 2 гэдэг заалт ороод за тэрийг хэрэгжүүлэх гээд 2024 оны энэ баялагын сангийн тухай хууль батлагдсан. За тэгээд тэр тогтоолоос ч хойш 17-оос 24 гэдэг чи 17 жил энэ юу ч одоо ямар ч эзэнгүй шахуул ингээл байдсан тэрийг хувийн хвшлийнхээ ороод юм хөрөнгөө оруулаад гадна дотныхэнтэй нийлээл ингээл юм ингээл сайхан ингээл явж тэр араас нь 17 жилийн дараа гинтхүү хууль гаргангуудаа за одоо нөхөр мөн тэрийг авъя дээрээ чи ер нь хууль бус эзэмшижсэн юм шүү нөхөр мөн чи гэд ингээд араас нь ингэдэг ийм одоо дөрм журм хууль энэ дэлхийн нийтэд байд юм уу би тэрийг ойлгохгүй байна. Тэгээ энэ дээр ингээд бид нар хуулийг нэг хууль авахлаарэ тэр хуулийг дангаар нь авч үзээд байна. Тэгтэл нэг асуудлыг зохицуулж байгаа олон хуулиуд байгаа дээ шүү дээ. Тэгэхээр тэр бүхэлд нь хуулийнх нь ерөнхий контекстод бид нар авч үзэх хэрэгтэй. Тэгээ та сая асуултын хариултыг яг өөрөө асуултын дундаа хэлсэн. Стратегийн хууль 2007 онд батлагдсан гэж та хэллээ шүү дээ. Тэгээ энэ эзэмгүй өрхөгдөд явцсан гэд хоёр дахь үг нь та хэлж шүү дээ. Тэгэнгүүт нэр тэр чи яах тухай хэн яах эзэмших юм барих юу ч байх. Яг. Тэгэхээр чин та одоо боддоо стратегийн тухай хууль гарцсан байна шүү дээ. Энэ нэр аюул чухал хууль байхгүй юу? Стратегийн ордуудын тухай хууль. Тэгэнгүүт стратегийн ордуудын тухай хуулиа гаргачаад яаж хэрэгжүүлэхийг хийгээгүй байх гэдэг чинь тэр хуулийг гаргаагүйтэй адилхан болчихж байгаа байхгүй юу? Тэгэхээр энийг чи хэрэгжүүлэх хуулийг гаргах ёстой байсан байгаа байхгүй юу? Тэгээд тэрийг гаргахгүй явж байгаад одоо гаргаж ийн л та. Тэгэхээр энэ баялагын яг тэрийг яаж бодтоор хэрэгжүүлэх вэ? Тэгээ үр дүндээ хэрэгжүүлэх вэ гэхлээр нэг санд бүгдийг хуримтлуулж нэг менежментэнд одоо оруулах гэж штэ. Энэ санаа бодол нь бол зөв. Энийг хийхдээ би бол ганцхан юм ярьдаг. Бүх юм хуулийн дагуу л хийгдэх ёстой. Түүнээс энийг ингээ хийж явахдаа гинт улс төрийн үзэн ядалтын механизмыг бий болгож болохгүй. Яг тэгвэл бусад бүх одоо зах зээл дээр байж байгаа хуулийн этгээдүүд чинь байгаа хуулиндаа л захирагдаж амьдрсан байхгүй. Түүнээс байхгүй хуулийг гараад ирж магадгүй гэж. Одоо та битэр өнөөдөр сууж байгаа маргааш ямар хууль гарахыг хоёулаа мэдчихгүй шүү дээ. Тэгвэл 10 жилийн дараа ямар хууль гарахыг бүрч мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр та битэр өнөөдөр байгаа хуулиндаа л захирагдаж амьдарч байгаа үстэй. Яг одоо. Тэр хүмүүс чинь тэгж л явж ирсэн. Тэгэхээр энэ дээр бид нар юуг анхаарах ёстой гэхээр энэ хуулийнхаа бүх үйлчлэлийг бид нар авч үзээд хин хаана юуг дутуу хийсэн бэ? Төрөл дутуу хийсэн. Ингээр хууль гаргахад жишээлбэл төр өөрөө юм гаргаагүй явж исэн байгаа үстэй. Тэгэхээр миний нөгөө хэлээд байгаа суур ойлголт чинь одоо эрхчлөөтэй нийгэмд хувийн сектортой хүндэтгэлтэй ханддаг. Тэд нар чинь ажлын байр бий болгодог, татвар төлөлтийг бий болгодог. Тэр татврын мөнгөөр төр уг нь оршин тогтнож идэг штэ. Тэгээд альч дэлхийн зах зээл дээр одоо Трамп жишээлбэл авч байгаа энэ бүх арга хэмжээ чинь өөрийнхөө хувийн салбарын төлөө авч байгаа байхгүй. Ажлын байрыг өөрийнхөө оронд бий болгох гээд өөрийнхөө манай аж ахуйн нэгжүүдийн өрсөлдөх чадварыг өөр орн руу аваа явцсан байж тэгээ би өөртөө авчрах гэж үзэж байгаа. Арга нь тэр болгоо онж гэнүү зөв буруу юу тэр бол дараагийн асуудал. Хүсэл эрмэлзэл нь юу вэ нэ гэхээр тийм байгаа үз. Манай төрч тэгж хийх ёстой шүү дээ. Тэгээ бид нар тэрийг бүх юмыг яг хуулийн хүрээнд хуулийн дагуу л хийгээд явах ёстой. Хуулинд л нийцүүлж. Тэгээд хуулинд нийцүүлж хийнэ гэдэг тэргүүн ээлжин төр өөрөө хуулийг яс мөрддөг байх шүү дээ. Тэгээ одоо явж тэгээ Бацандан гэж үнийг
нөгөө бетер тавьсан байгаа засгийн газрын бүрэн эрх төрлөөлнө гэдэг. Тэгээ одоо тийм өвнийг ямар шалгуураар ч тэнд авиж тавьсан юм мэдэхгүй. Тэгээ тийм нэг ойлгомжгүй юмнууд гараад байгаа юм. За та хоёрт нэг одоо 10 минут биш үү? Хоёлаа нэг гэлс хурдан явъя. За яв нэг 3 асуулт байгаа юм. За энэ та саяхан нэг хууль тогтоомжийн хуульд нөгөө нэг өөрчлөлт оруулах гэдэг хууль өргөн барьсан хэлцээд эхэлж байна лээ тийм ээ. Энийн гол юу үзэл санаа нь юу юм? Энэ гол үзэл санаа нь ерөөсөө нэгдүгürt энэ хуулиудын хууль. Энэ хуулиар л энэ Монгол улсад батлагдж байгаа бүх хууль чинь энэ одоо нэг хууль батлах шатаараа бүх юмыг журмжуулж байгаа тийм учраас энэ хуулиудын хууль гэдэг байгаа. А энэ дээр чи одоо жишээл нөгөө саяын ойлоо ярьдаг хүний эрхийн үнэлгээг бүх хуулинд хийдэг болно гэх. Тэгэнгүүт бүх гарч байгаа хууль танд яаж нөлөөлөхөр байна гэдгийг л үнэлж эхэлж байгаа байхгүй. А нөгөөх нь энэ хуулиар зохицуулах харьцааг журмаар зохицуулахгүй гэдэг үзэл баримтлалыг энэ хуулинд суутгаж өгсөн байгаа. Тэгвэл тэгээ хуулиа айгүй дэлгэрэнгүй бичих хэрэгтэй болж байна. Ер нь бол явандаа тийш үү? Тий. Тэгвэл ч нэг одоо ингээд амарчлаад айгүй олон хууль тэгж гардаг байхгүй. Явж яснаа сүултээ энийн журмаар зохицуулна. Тий харин тий. Тийм байж болохгүй байхгүй. Хуулиар зохицуулах харьцааг хуулиар л зохицуулах. За тийм хуулийн төсөл юу байх вэ? Өөрчлөлт юм байна шүү дээ, тий. За энэ бас нэг энэ нийгэмд нэг юм шуум яваад байна гэж шүнэ. Энэ үндсэн хуулиар бид нар чинь өөрчлөөд одоо ерөнхийлөгч байсан нэг л удаа сонгогдно. Дахиж сонгогдох байх ямар ч асуудал байхгүй шүүгээ хийцэн чинь одоо энийг өөрчлөх юм гинэ гэд тийм шуум яваад одоо энэ ерөнхийлөгч байсан улсууд чинь лобби хийгээд одоо байгаа нь ч урд нь байсан улсууд нь ч гэсэн ингээд яваад байгаа юм биш үү гэсэн ийм хардлагат байна. Гэхдээ янз бүрийн яриа энэ тэнд явж л байгаа бох. Над дээр яг хурж ирж ингэж яригдсан юм бол байхгүй байгаа. Гэтэ танд бол дуулж ирсэн юм байна. Гүг надад дуулж байгаа юм бол харин хүмүүс чинь сонгуульд үзэн ерөнхийлөгчд үзэн гэдэл явж байгаа шиг шүү дээ. Тэгэхээр тэр сонгуульд нэр дэвшин гээд тодорхой яриад байгаа хүмүүс чи өнөөдрийнхөө үндсэн хуулийн хүрээнд л юм яриад байгаа гэж би ойлгож байгаа шүү дээ. За би бас таны хувийн улс төрийн хувьд нэг асуудал дээр таны байр суурийг сонсъё гэж бодсон. Энийг хий хоолойн тухай. Энэ хятад нь авахгүй наадхыг чи ингээд Оросд хэлээд байдаг. Оросд болохоор одоо мэдхгүй хүн авахгүйгээд байх заавал өгөхгүй ч байгаа юм шиг энэ хоолойг тавих тавихтаа манай нутгаар дамжуул тавих гал тэрийг манай засгийн газар одоо хүлээж аваад ингээл одоо энэ ерөнхий сайд чинь сүүлийн үед миний одоо гол анхаарал тавих асуудал тэр боллоо гэдэг мэдэгдэн лээ ингээл нэг ийм юм ингээ яваад байна. Энэ дээр бол зүгээр би яг хувийнхээ хувьд бол тийм битгий болоосоо энэ хоолойг чинь дагаад бас л нөгөө нэг биднийг ч нөө карантаадаг барьдаг нэг сувг нэмэгдэх юм болов уу гэж ингэж боддог. Иргэн. Энэ дээр би таны байр суурийг сонсъё гэж бодсон. Одоо энэ дээр айгүй тодорхой байр суурьтай байдаг. Энэ Монголын газар нутагтайгаар төмөр зам гэдэг юм чи явж штэ. Энэ сайжрах хэвээр. Өнөөдөр 40-50 км/цагийн хурдтай явж байгаа юугаар манайх энийг мэддэггүй байхгүй юу? 40-50 км/цагийн хурдтай явж байгаа төмөр замаар бид нар том транзит одоо худалдаа дамжуулан тээвэрлэлтийн үйлчилгээ явуулна гэж яриад байна штэ. 40-50 км/цагийн хурд гэдэг чинь биш штэ. Морь гараанаасаа гарахад 50-60 км хурдталж байгаа шүү дээ. Ердийн хөсгөөс удаан байна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бид нар ингээд транзит байршилд байчаад эндээс нөгөө уул уурхаагаас ч дутхгүй ашиг олох боломжтой юм байхгүй. Тэгтэл та сая ингээд болгоомжилж ярьж штэ. Тэгвэл төмөр замаар ч ингээд болгоомжил чинь дагаад энийгээр нөлөөллөө чангалж магадгүй, цэрэг оруулаад ирж магадгүй гэж байгаа бол ёстой төмөр замаар цэрэгчин ч орж ирж болно. Нөлөөллөөч тэгвэл чангатгаж болно шүү дээ. Адилхан дид бүтцээ байхгүй юу? А цэгээс Б цэг рүү бараа бүтээгдэхүүн тээвэрлэдэг дид бүтцийг бид нар төмөр зам гэж штэ. Тэрнтэй адилхан тэгвэл тэр хоолойгоор чинь А цэгээс Б цэг рүү газ гэдэг бүтээгдэхүүнийг л нийлүүлэх гэж штэ. Тэгэд энийг одоо үнэндээ 90-ад оноос би одоо гадаад яамд 94 оноос л ажилласан. 96-аас 2000 онд
манай арчилсан нам засгалж байхдаа энэ асуудлыг ярьдаг байсан. Зүгээр ярих өнцөг нь бариулах юмсан. Энэ орлогын нэг уучлаарай. Орлогын нэг их усүр байна. Бариулах юмсан. Гэхдээ бид нар энэ дээр хөл алдаж харин гүйхгүй. Энэ хоёр том хоорондоо тохироодох гээ. Тэрнийхэн дараа бид нар нөхцлөө ярьж явъя гэд ингээд тэр үед яамны удирдлагууд яриад сууж байгаа би жижигхэн залуу тэн дотор нөгөө ажлын хэсэг дотор судалгаа юмнуудыг нээдэг нөхрөл явж байгаа. Монголчууд олон жил энийг ярьж ирсэн. Тэгээд ийм боломжуудыг бол бид нар ашиглаж л байх хэрэгтэй. Би энэ дээр төмөр замыг зүгээр барьж болж байгаа бол энэ чинь адилхан дэд бүтсэн. Энэ дээр өршөө цахилгаан дамжуулах шугамшүүлжээ. Одоо нөгөө зүүн хойд Азийн цахилгаан дамжуулах шугамшүүлжээний нэгдсэн бүтцийг бий болгоё гэж олон улсын санаачлаг хүртэл явж идэг штэ. Тэр чин зөндөө энэ зүүн хойд Азийн орнууд хөгжлөөд байгаа цахилгаан эрчим хүч нэмэгдээ шаардлагатай байгаа үед хоорондоо энэ чинь зөндөө ярьж байгаа байхгүй. Ахаал тэр чин тог цахилгаан гэдэг үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүнийг А-цэгээс Б-цэгт хүргэж өгөх дэд бүтцийн тухай ярьж штэ. Тэгэхээр энэ боломжуудаа бол бид нар ашиглаад явах хэрэгтэй. Би танд хамгийн энгийн жишээл Австри юм уу, Швейцар юм уу, Чех юм уу далайд гарцгүй зөндөө орнууд байна штэ. Бид нар далайд гарцгүйгээл гоншигнууд юм ярьдгүй штэ. Яг л тэднэрээр дамжиж энэ худалдаа бүх транзит үйлчилгээнүүд чи Европын том худалдаа явж байгаа байхгүй. Тэндээсээ тэд нар ашгаа олоод дэд бүтцэн дагаад хөгжиж байгаа байхгүй. Тэгэхээр энэ боломжуудаа энэ байршил чи харин бидний сул тал биш давуу тал болгож ашиглах чинь айгүй чухал байж байгаа байхгүй. Түүнээс бид нар ингээд бүх юмнаас айгаад яг үүндээ бол манай Монголын төслийг гацааж байгаа хүмүүсийн гол гацаадаг механизм нь энэ айдас шүү дээ. Айдсыг бий болгож юмыг гацаадаг. Тэгээд одоо ингээд тэр хүмүүсийг одоо бид өөрсдөө шөмжилж ирсэн өөрсдөө юм зогсоох болохоор адилхан айдсыг түгээж юм ингээд хийх гэдэг үл Монгол улс чи юм хөгжихгүй шүү дээ. Ямар нэгэн одоо ингээд шахах барих эрсдэл байна уу гэвэл энэ дэлхий дээр байнга байгаа үстэй. Америкийн нэгдсэн улс ч гэсэн өнөөдөр зөндөө олон орныг шахаж байгаа үстэй. Европын холбоот шахаж байна. Энэ дэлхийн том гүрнүүд чи бүгдээрээ өөр өөрийн бодлоготой энэ шахах эрсдэл тэр төмөр замд байсан ч байгаагүй ч дэд бүтцэнд байсан ч байгаагүй ч шах эрсдэл байгаа. Энэ дунд ухаалаг тоглож өөрийнхөө байр суурийг харин авч гарна гэдэг чинь жинхэнэ одоо нөгөө бодлогын ухаан сорсон ажил баг. Зүгээр би нэг юм гайхаад байгаа нь энэ хятад нь наадах чи авахгүй л гээд байгаа юм байл шүү дээ. Тэгээ Орос нь заавал одоо өгн мэдхгүй авахгүй хүн авахгүй гэхэд өгөхгүй гэдэг тэрийгээ тэгээд монголоор дайруулах гэдэг энэ зүгээр надад хардлага юм уу төрүүлээд байгаа маа. Тийм хятад нь хараа ийм байгаа. Яг авахгүй гээгүй. За. Авахгүй гээгүй. Яг тэгвэл нөгөөдөл нь ч одоо өгнө гэж ярьж байгаа чинь би бол одоо боддоор фактуудыг мэдж байгаа хүн ярьж штэ. Хятадын зах зээлийн одоо өсөлт өрнөл энэ бүгдийг ингээд тооцоод үзэхлээр энд хэрэгцээ бол байж байгаа. Сила Сибирийн нэг чинь тэр бүрэн одоо хүчин чадлаараа ажиллаач энэ зүүн хойд хэсэгт болон энэ төв хойд нутгаар нь одоо үүсэж байгаа хүчин чадлын эрчим хүчний хэрэгцээг нь бүрэн хангах хүрхээргүй байж байгаа. Тэгээ эн чинь угаасаа нөгөө ийм хаалттай цикл үүсгэх гээд том зорилго нь тийм явж байгаа. Энэ хоёр хоорондоо энийг ярьсан байсан байхгүй. Тэгээд энэ хэрэгцээ байгаа учраас энэ ярьсан байсан. Би тэр ярьсан бүх одоо манай хоёр талын өндөр хэмжээний уулзалтууд дээр аль аль нь ярьж исэн бөгөөд энэ боломжтой гэдээ ярьж исэн зүйл байхгүй. Өнөөдөр хоёр талын яриа хэлцээнд тодорхой асуудал байгаа бол энэ чи яриа хэлцсэн шүү дээ. Тийм амар зүйл биш. Одоо жишээлбэл Дэлхийн хөдөлгөөний байгууллага хятад элсэж орох гээд энэ хилцээ хийгээд 16 жил болсон байдаг үлээ дээ. Ийм том одоо үнийн дүнтэй яриа хилцээнүүд чинь ингэж явдаг байхгүй. Орос
10 хэдэн жилчүүлээ болж иж орж ирсэн. Яг л энэ чи ардаа ажлын байр, өөрийн бизнесүүдийн эрх ашиг, аж үйлдвэрийн салбар бүх юма тооцож штэ. Тэгэхээр энэ дээр бол хилцээ бол тийм амар биш. Тэгээд явж л байгаа. Бид нар зүгээр бас та энгийн нэг юугаар бодоод үзээрэй. Ингээд хоёр хөрштэй стратегийн түншлэлтэй гэдэг чинь маш гүнзгий итгэлийн тухай яриад нь штэ. Тэгээд ийм итгэлийн тухай яриад стратегийн түншлэлтэй орнууд чинь хоорондоо энэ том дэд бүтцийн төслүүд эднэрээ холбоод явахаа л бодно штэ. Энэ дэлхий чинь дэд бүтц ингээ хэрцэн эскапын одоо нүүбийн байгууллага шүү дээ. Аз номхон далайн эдийн засаг нийгмийн зөвлөл чинь. Тэгэхэд эскапын хөтөлбөрт аль хэдийн энэ манай транзит байршил чинь тусгагдсан дэд бүтц ярина гэ нүүбийн төвшөнд яригдсан байж байгаа зүйлс зөндөө байж байгаа юм. Тэгээ энийг ингэж хөгжүүлж өгжээж улс орнууд хөгжнөө гэд боддог байснаа гинтхэн ийм яриад ирэхлээр за таач ер нь цэргээ оруулж ирээд нэг биднийг нөгөө бодоогүй юм ин өөртөө ингэ бодоо. Тэгэхэд үгүй одоо пила бодоогүй байсан. Үгүй стратегийн түнш гэдэг чинь харин бибинийгээ өмөрч хамгаалах тухай ярьсан чинь таа чи ийм бодоод явж идэм үү гэл нөгөө итгэлцлийн асуудал чинь хаашаа очих вэ? Тэгэхээр бид нар ингээд нэг талдаа нэг юм ярьчаад нөгөө талдаа өөр юм яриад байгааг эдний дипломат байгууллагууд анзаарахгүй биш. Айгүй нарийн анзаарч бүртгэж тэмдэглэж байгаа шүү дээ. За ойлголоо. Уг нь танц цаг болчлоо. Уг нь тантай Норвегийн энэ кейсийн талаар нэлээд ярих гэсэн. Тэгээд харамсалтай цаг болчлоо. Гэхдээ энэ Норвегийн юун дээр үйл явдал дээр бол над бол нэг одоо таалагдсан гэх юм уу одоо баясан юм юу гэхээр манай хэвлэл мэдээллийн чинь өөрхий бас ч гэж бүгд яачаагүй юм байна. Энэ дээр бол одоо бид ч бас бүр нэг амаа бүтэн хамхиулчаагүй юм байна гэдэг тийм надад юу төрсөн шүү. Тэр нь л одоо их сайхан санагдж илээ надад. Тэгээ хоёрдугаарт би танд бас талархал хэлэх гэж байгаа нь юу гэхээр та нөгөө нэг одоо Бангийн хорооныхаа даргийнхаа хувьд энэ Норвегийн энэ кейсийн тухай одоо юун дээр Бангийн хорон дээр сонсгол хийгээд даргийнхаа зөвлөлд танилцуулаад тэгээд тэндээ зөвшөөрөл аваад энэ сонсголыг та зохион байгуулсан. Энэ бол нийгэмд одоо хүлээжсэн тэр их мэдээлэл авах гэсэн тэр одоо боломжийг та олгосон. Тийм ээ. Энэ дээр одоо би иргэнийхээ хувьд танд их талархаж байна. Тэгээ энийг бас энэ нэвтрүүлгийг далимдуулаад танд дамжуулж байгаамаа. За баярлалаа. Энэ дээр би зөвхөн их товчхон нэг зүйлийг хэлэхэд нэг л зүйл байна. Улсын их хурл үндсэн хууль талдаа байна шүү. Хэвлэлийн эрхчлөө гэдэг бол үндсэн хуулийн ухагдах шүү. Энийг хинч ямар ч дарга өөрчлөх боломжгүй шүү. Тийм учраас энэ дээр бол улсын их хурл гол бидний асуусан юм бол хэвлэлийн эрхчлөөнд халдаагүй ч тань. Шалгаж одоо мөрдөх ажил байж болно. Гэхдээ энийг хийхдээ хэвлэлийн эрхчлөөнд халдсан байдлаар хэвлэлийнхнийг айлгсан байдлаар бол хийх тухай ойлголт байхгүй бөгөөд улсын их хурл ийм юмыг бол хүлээж авахгүй шүү. Бид нар тэр хэрэгт чинь ерөөсөө оролцохыг хүсэхгүй байна. Ганцхан асууж байгаа юм жишээлбэл та ингээ бодоо прокурорын зөвшөөрөл байсан уугүй юу гэдгийг энэ нууц биш шүү дээ. Энэ мөрдөн байцаалтын нууц биш. Энийг бүгд мэдэх хэрэгтэй. Тэгэх тусмаа их хурл өмгөөлөгчийг байлцуулсан уугүй юу гэдэг энэ юу мөрдөн байцаалтын нууц биш байхгүй. Энийг хинч асуух хэрэгтэй. Биднийг энэ асуух эрхийг хинч хаахгүй бөгөөд улсын их хурл асуух юмаа энэ дээр асууна. Тэгээ хоёр удаа бид нар сонсгол хийсэн. Нэг нь албан бусаар юу эхлээд цагдаагийнхныгаа дараа нь хууль зүйн сайдыг хууль зүйн сайд бол улсын их хурл шууд ажиллаа тайлгнадаг субъект байхгүй. Тийм учраас бид бол бүр асуух бүрэн эрхтэй. Тэгээд тэр хүрээндээ л би асуусан. Түүнээс бол одоо мөрдөн байцаалтын тэр нарийн юмнууд руу нь бол бид нар ороогүй. Тийм ээ. Тэр ч угаасаа орж болохгүй. Тийм болохгүй юм чи тий. Тэгээд тэн дээр та нэг хаагаад үг хэлэхэд тэр надад их таалагдсан. Юу гэхээр энэ одоо энэ хүний эрхийн байгуулагчийн зайлуул нэг дөнгөлт мөнгөлт гарахаас цаашгүй тэр одоо мөрдөж байгаа тэр мөрдөн байцаалт тэр үед нь байх ирэхгүй юм байлээ шүү дээ. Тэгээд тэнд нөө хүний эрх яаж зөрчиж байгаа тэр нөгөө эрүүдний шүүлт байна уу гэдгийг чинь ямар ч хянах боломжгүй.
Тэгээ та нэг үг хэлсэн шүү дээ. Тий одоо энийг би тэгвэл ерөөсө хууль болгож танай байгууллагыг яг энэ тэрийг оруулах гэж байгаа. Тий оруулнаа гэж тий тэр надад их сайхан санагдчихсэн шүү дээ. Яг үнэ. Өнөөдрийн хүний эрхийн хууль чи яг тэр хэмжээндээ юу гэж ойлгогдоод байгаа гэхээр хүний эрх зөрчгийг хүлээж ийж дараа нь ордог тий. Энд чи гаргуулахгүй төлөө явах хэрэгтэй болохоос биш. Аль нэг гаргаатахтаа ингээд манад хүлээгээд нөгөөдөлөө алдахыг хүлээгээд сууж идэг байж болохгүй шүү дээ тий. За баярлалаа. Манай нэвтрүүлгийн цаг өндөрлсөн байна. Тэгээд бидний урилгыг хүлээж авч манай студид ирсэн танд баярлалаа. Таны цаашдын ажилд нь өндөр амжилтыг хүсье. За танай хамт олондоос амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. Үзэгчдээ манай өнөөдрийн нэвтрүүлэг үгээр өндөрлж байна. Дараагийн дугаараар уулзтараа түр баяртай.